За, ингээд бид 100 хөлөмж байна, тий. Тий. За, энэ 100 хүлэмж одоо нарийн ногоо жимс ногооноос гадна юу тэр хэлж байна? Нийтдээ өнгөрсөн 2024 онд бол 23 төрлийн юм тарьсан. За. Яа, манай иргэд ч нэг их туршдаг юм байна. Хүлэмжиндээ бүр тарвас хүртэл тарьж байгаа, хулуун болоо бүгдийг тарьж үзсэн. Тэр байтугай энэ хүлэмжний хоорондын зайг хүртэл төмөс тарьж байгаа, сонгино тарьж байгаа. Бас нэг хар манжин хүртэл ноднин нэг хүн тарьсан. Хар манжин чинь бас эрүүл мэндэд маш сайн гэж энийг л өөртөө таршин судлаад үзээд байгаа. Тийм юмнууд бий. Тэгэхээр нийтдээ 23 төрлийн юм тарьсан. Нэлээ олон төрлийн юм туршиж үзэж байгаа. Тэр байтугай нөгөө нэг говьд уруудаг юу шүү дээ, нөгөө газрын алим гэдэг шүү дээ. Тийм. Тэрийг хүртэл тарьсан. Бүр бид надад идүүлчихсэн. Энэ ургацсан байна гэхэд ингээд үзүүлсэн. Тэгэхээр маш олон төр чинжүү минжүү бүгдийг тарьж туршиж үзэж байгаа. Тийм, одоо энэ аймаг орон нутгаас ямар асуудлуудыг шийдэж байна? Одоо тог жагалгаанаас. За, ер нь бол яг аймаг орон нутгаас бид нар газрын асуудлаа шийдээ. Тэгээд эрчим хүчийг шийдэж байгаа юм. Гашааг шийдэж байгаа. Энэ нөгөө усалтын худгийг шийдэж өгөөд тэгээ нэг ёнксууд байгаа. Энэ ёнксуудын нөгөө ходогт юунаас ойртуулж өгөөд ёнксуудыг шийдээд өгч байгаа. Бас харуул хамгаалтын. Тий, харуул хамгаалтын камерыг шийдээд өгч байгаа. Бас 0 байгаа шүү дээ. 0 байгаа. 0-ыг шийдээд. Боловсон 0 үү? Боловсон 0-тай. Тий, соруулдаг. Аа, хэдэн Соруулдаг 0-тай. Нэг 0-тай. Тэр буланд нь хийгээд өгсөн. Одоо энд одоо энэ 100 хүлэмжид үйл ажиллагаа явуулж байгаа бүх хүмүүс бүх төрлийн л одоо юмар хангагдсан юм байна шүү дээ, тий. Тог жагалгаан, тогных нь асуудал масуудал шийдсэн юм байна, тий. Шийдсэн. За, энийг бид нар хурдны хоёр тэрэнд хоёр талбай үлдээ гээд байгаа юм. Тэр нь болохоор бас нэг хэрвээ энэ сайхан үр дүнтэй бол бид дахиад хоёрыг барья. Энийг бол орон нутгийн суурингаар яаж шийдэх боломжтой вэ? Нөгөө өвлийн хоёр хүлэмж. Тий, өвлийн хоёр хүлэмжийг барья. Дахиад хоёрыг барих юм байна. Дахиад хоёрыг барих боломжтой. Энэ газрын үлдээч.